тухай энэ хуулийг одоо хагасжил хэрэгтэй бас ярьсан. Бас ажилласан манай дэдэжлийн хэсэг. За тэгээ ер нь бол бас за хэл найруулгын одоо талаас нь зам Монгол хөрсөн дээр болох талаас нь за ер нь жоохон орчуулгын чанартай байсны хөрсөн дээр болох талаас нь бас чамгүй ажилласан юм удаа гэж ингэж харж байгаа. Өчигдөр бид нар бас байнга ороогоор нилээд их ярьсан. Зарим нэг одоо энэ зарчмын зүйлтэй санлууд дээр одоо өөрийнхөө санал юмдуудыг бас хэлсэн. За энэ хуулийн бас нэг томоохон одоо засгийн дотор орж ирсэн зүйл бол энэ мэрэгжлийн зөвлөлийг байгуулна гэд одоо ороод ирсэн байж байгаа юм л. Тэгэхээр энэ мэрэгжлийн зөвлөл маань өөрөө одоо ингээд зөвлөмж өгдөг, эрх олгодог, хяналт тавьдаг гэдэг ингээд нилээ одоо эрх мэдлийн хувьд нилээ том болоо явчихж байгаа юм аа. Тэгэхээр энэ төрийн захиргааныхаа одоо байгууллагаас илүү том эрх мэдлэлтэй болоод явчих байгаа юм биш үстэй гэсэн ийм одоо бас нэг санаа бодол байгаа. Энэ дээр мэрэгжлийн зөвлөлийг тайлбарлаад хэлчихнө гэж ингээд бодож байна. За тэр үр шим хүртнэ, үр шим хүртэх эрх үүснэ гэдэг ингээд нилээ том одоо бас бүлэг шүх болоод ингээд ороод ирсэн байж байгаа. Энийг одоо эрхэн тайлбарлах юм бай. За дээрэс нь үр шимийн одоо хэрэгэлсний төлбөр төлнө гэдэг энэ харилцаагаа одоо ер нь яаж зохицуулах гэж байгаа вэ? Энэ залтууд дээр бас тайлбар өгөх нь зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. Энэ дэр санал одоо бас асуулт байна. За байгаль орчны яамд энэ генетик нөөцтэй холбоотойгоор ер нь бол одоо ийм сан байдггүй юм байна. Энэ хуулиар одоо бас сан бий болж байгаа маа. Бүртгэлийн сан. Одоогийн байдлаар энэ бүртгэлийн сан маань одоо ямар шүү одоо судалгаатай ямар шүү одоо бүртгэлжтэй байгаа вэ гэдэг дээр бас нэг одоо тайлбар хэлчих зүг болов уу гэж бас ингэж бодож асуулт тавьж байна. За яг одоо ургамлын талаас амьтны талаас одоо ямар хэмжээний одоо бүртгэлүүд байгаа юм бэ гэдэг дээр байгаль орчны яам хариулт өгөрөө гэж. За энэ хуулийн 2 дугаар зүйл тэр чигтээ одоо бас нөөцийн улсын хилээр одоо гарах нэвтрүүлэх талын хяналтыг тавих ийм бүлэг заалтад ороод ирсэн байж байгаа. Тэгэхээр бид нар яг энэ генетик нөөцөө бол гадагшаа гарах талаар хяналт тогтоох талаар бол хил гайлар гарах тал дээр нь энэ бүлэг зал оруулж ирсэн байгаа бах. А бид нар гаднаас оруулж ирэх зүйлээ одоо ямар байдлаар энэ хуулиндаа тогтоож одоо бас оруулж ирэх тийм одоо боломж нөхцөлд одоо байгаа юу гэдэг дээр бас асуумар байгаа маа. Тэгээд энэ одоо бид нар багдгүй одоо энэ тэрүүн бодны санаа санаачлагын үрэн дэх одоо бис гаднаас бид нар одоо бас энэ мод оруулж ирэх тал дээр одоо мэдээж одоо устгай бий болох тал дээр одоо энэ ажиллагаанууд явагдана. Тэгэхээр энэ одоо хуулиар зохицуулт бас байна уугүй юу гэдэг тийм ээ. Энэ тал дээр одоо нэг 3 зүйл, 4 зүйлийн асуултыг одоо ажлаас тавьж байна. За, хаан зургийн төмөлөг шүү хариулъя. За, мөнгө цэцэг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд бол бид нар бас энэ 8 дугаар зүйл дээр энэ генетик нөөцтэй холбоотой энэ мэрэгжлийн зөвлөлийг бол байгуулахар бол оруулж ирсэн. За, энэ маань бол төрийн захиргааны төв байгууллагын дэргэд буюу байгаль орчны яамны дэргэд энэ одоо мэрэгжлийн дүгнэлт зөвлөмж гаргах үүрэг бүхий одоо бие даасан хараат бус одоо энэ хараат бусаар ажиллах оронтооны бус одоо зөвлөлийг бол байгуулж байна. Тэгэхээр энэ маань бол нэг талдаа эрх мэдлийг хит одоо юу гэдгийг төрийн захиргааны төв байгууллага дээр төвлөрүүлэхээс илүү сэргийлж илүү харилцан хяналт тавих, харилцан шийдвэр гаргалтан дээр бол одоо хяналттай байхын тохиолцоог бол бүрдүүлж өгч байгаа. А энэ мэрэгжлийн зөвлөлийн бүрэлдэхүүн бол зөвхөн салбарын эрдэмтэн, судлаачид, за мөн одоо ховын ишл болоод аж ахуйн гэж байгуулгын төлөөллүүд, за дээрэс нь одоо төрийн бус байгуулгын төлөөллүүд, за төрийн төлөөлөл бол ингээд орхоор болоо шийдгэж хийж өгсөн. А тэгэхгүйгээр зөвхөн одоо төрийн захиргааны төв байгуулга буюу яамн дээрээс нусгай шүрлэг шууд олгохгүйгээр энэ мэрэгжлийн зөвлөлийн санал зөвлөмж дүгнэлтийг одоо үндэслэж шийдвэр гаргадаг, тусгай зөвшөөрөл олгодог, тухайн хуулийн хэрэгжилт хяналт тавьдаг, гэрээнийх нь хэрэгжилтэнд нь хяналт тавьдаг энэ тогтолцоог бол одоо харилцан хяналттай байхаар бол одоо тусгаж өгч байгаа. А цаашдаа харин бид нар ер нь цааш энэ яамдуудаар төвлөрсөн байгаагаа энэ эрх мэдлүүдийг тэр дундаа тусгай зөвшөөрөл олголттой холбоотой асуудлуудыг бол ер нь нэг бүр шийдвэрлэх хэрэгтэй байгаа. Энэ хуулийн хүрээнд бол бид нар хэдийгээр одоогийн нөхцөлд бол төрийн бус байгуулгын буюу генетик нөөц ашиглалтын холбоо гэдэг байгуулга бол байхгүй. Энэ эрх тэдгээрийн эрх шиг хамгаалах нэгдсэн дээвэр төрийн бус байгуулга бол байхгүй гэдэг. А энэ цаг үед магадгүй тусгай зөвшөөрөл олох асуудлыг төрийн захиргааны төв байгуулга дээр байлгаад цаашдаа магадгүй бэгцснийхэн дараа 2-3 жилийн дараагаас болвол одоо төрийн бус байгуулгын мэрэгжлийн холбоодуудад энэ эрх мэдлийг шилжүүлэх хяналтыг тавих эрх үүргийг нь одоо өгөх энэ шаардлага бол байна гэж бол би харж байгаа. За саяын үр шимийн төлбөртэй холбоотой асуудал дээр бол эхнээсээ хуулийн төслийг засгийн газраас өргөн барьж оруулж ирэхдээ энэ хуулийн төсөл дээр тодорхой үр шимийн гэрээ за түүнээс тодорхой төлбөр хүртэх одоо энэ асуудлыг бол зохицуулж оруулж ирсэн байсан. Тэгэхээр нэг талдаа энэ төлбөртэй холбоотой асуудал бол ухаан дээр татварын хуулиар тусгайлсан одоо бид асуу хуулиар бол шийдэгдэх ёстой. Тэгэхээр бид өдөө үед ажлын хэсгийн төвшөнд ажиллаад хэд хэдэн асуудлуудыг бол хасаад ингээд нэмж өөрчлөлөөд нийцүүлээд хийсэн байгаа. Энэ бол нэгдүгээрт
энэ гайлт толбот асуудлууд байсан, хил шалгалт толбот асуудлууд байсан. За төсвийн тухай хувь толбот, за мөн энэ татвар толбот харилцаануудыг бол бид асан хуулиар зохицуулт хийхээр ингээд оруулж өгсөн. За сангийн хувьд бол тав хүн бүгдөө мэдэж байгаа. Өнөөдрийг хүртэлх хугацаанд бол энэ генетик нөөцтөнтэй холбоот уламжлалт мэдээллийн сан бол байхгүй. Тэгэхээр Монгол Улсын хэмжээнд бүртгэлжүүлсэн, нэгтгэсэн мэдээллийн санг байгуулсан зүйл бол байхгүй байгаа. За одоо харин энэ хууль эрх зүйн орчин бүрдснээс хойш бол бид нар анх удаага энийгээ бүртгэлжүүлэх, эргээд улс орон даяар энэ тэр дундаа уламжлалт мэдлэгийг бол бүртгэлжүүлэх энэ ажил бол бас хийгдэнэ. Цаашдаа Монгол Улсын одоо Монгол Улсаас гаралтай генетик нөөц болоод мэдлэг бол ямар нэг байдлаар хилийн цаанууд ашиглаж байгаа тохиолдол бол энэ дээр бол бид хяналт тавих, тодорхой одоо юу гэдгийг үр шимийн гэрээ байгуулах, тусгай шүүр шаардах энэ эрх зүйн орчин бол бүрдэж харж байгаа. За байгаль орчны яамны зүгээс саяын одоо мөнгөцөг гишүүний асуусан асуултаа бол бодоо тэр хилээр нэвтрүүлэх тэр дундаа энэ тэрбум мот толбот асуудлууд дээр үеийн сорт толбот асуудлуудаар нэмэлт тайлбар мэдээллийг бас хэлээрэй гэдгийг бас хэлэх байна. За 85 дугаар микрофон. За нэмэт тодруулах хүч. За мөнгөцөг гишүүний асуултанд нэмэлт тайлбар өгье. За тэгэхээр мэдээллийн сантай холбоотой байгаль хамгаалах хуульд бол EICC гэмэнд буюу одоо байгаль орчны талаарх бүх мэдээллийг агуулсан байгаль хамгаалах хуулийн 37 дугаар зүйлд бол заасан байдаг. За тэгэхээр энэ дээр яг зөвхөн одоо хог хаягдал, байгалийн нөөц, статистик тоо мэдээллүүдийг нэгтгэх гэсэн нэгдсэн мэдээллийн сан байдаг. Өнөөдрийн бидний яг энэ генетик нөөцтэй холбоотой хуулийн төсөлд бол мэдээллийн 3 мэдээллийн сан орж байгаа. Энэ мэдээллийн сан нь үндсэн дэд 3 сантай. За тэгээд энэ 3 санны сангийн гол зорилго бол ерөөсөө генетик нөөцтэй холбоотой уламжлалт мэдлэгийн мэдээллийн сан. За генетик нөөцийн генетик нөөцтэй уламжлалт мэдлэгийн ашиглалтын цахим бүртгэл. За гений сангийн тоон өгдөл гэсэн ийм үндсэн дэд сангуудыг бол бий болгож байгаа маа. Тэгэхээр яг түрүүн бас хэлжсэн Монгол Улсын эрдэм шинжилгээний хүрээлэн ихтэй сургууль зэрэг судалгаа шинжилгээ хийдэг байгууллагуудэр яг гений сантай холбоотой жишээлбэл ургамлын үр, гэр баар, эд эсийн үсгүр, амтны одоо эд эрхтэн, эрхтний шавжийн бичил биетний үсгүрийн энэ эрдэм шинжилгээ судалгааны зорилтоор ашиглах ийм том жижиг цуглуулга энэ мэдээллийн сангууд бол байдаг. Гэхдээ энэ мэдээллийн сан маань зөвхөн одоо тухайн төвлөрсөн, төрөлдсөн ихтэй сургуулиуд дээр байдаг боловч Монгол Улсын хэмжээнд нэгдсэн статистик тоон үзүүлэлт нэгдсэн мэдээллийн сан бол байхгүй байгаамаа. Тэгэхээр яг энэ манай хуулийн төсөлд орсон мэдээллийн сан маань одоо ихний ээлжинд тоон өгдлийн санг бий болгоё. Нэгдсэн тоотой болъё. Энийг нь төрийн захиргааны төв байгуулга буюу байгаль орчин аялжуулчлалын яам энийг нь бүртгэлжүүлэх мэдээллийн сангийг авч явах. За тэгээд энэ мэдээллийн санг дагаад бас журам гарах хэрэгтэй байгаа. Манай хуулийн төсөл дээр бас орсон байгаа. Энэ журам. За мөхцөцөг гүшүүн микрофоныг тодруулъя. За тийм л дээ мэдээллийн сан одоо энэ хуулиар бий болж байгаа нь бол одоо их ач холбогдолтой гэж бид нэр яриад үзээд л байна л да. Тэгээ мэдээллийн сан тоон өгдлийн юм одоо санд бий болно гэдэг юм л да. Гэхдээ яг энэ бүр шил одоо ургамлын талаас их л одоо жишээлбэл энэ одоо харгамж гэдэг юм уу тэр буцсан өвч гэдэг юм уу тийм ээ. Эднэр маань одоо яг ингээд энэ нэрээрээ орох юм уу гүм үү тийм ээ. Тоон өгдлийн сангаас илүүгээр яг нэршлэрээ орох уугүй юу? За амтны одоо мэдээллийн сан мэдээллийн нөөцийн сантай болох хэвээр. Тэгэхээр энэ амтын гэдэг маань ховордж байгаа энэ амтын одоо нэршлэр орох уугүй юу гэдэг ийм сангийн тоцгож өгөөч гэж яриас асуугаад байгаа. Дээр нь тэр хилээр гарах тийм ээ. Тэр генетик нөөцтэй холбоотой энэ одоо гадагшаа гарах дээр хилийн хяналт тавина гэж байгаа нь оруулж ирэх дээр нь ямар нэгэн одоо хяналт тогтоох тал дээр байгаа юу гэдэг дээр бас нэмэлт одоо хариулт авах гэж байгаа юм л да. Тий. За 1 минут 85. За ойлгомжтой хариулаарай. За яг мөнгөцөг гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэгэхээр таны асуудаг бол яг зөв.
Яа харахгүй өнөөдөр бол EICT-ийн минут тэн дээр бол байгалийн ургамлын тухай хуулиараа төрөл зүйлээр нь ялангуяа нэг ховор амьтан ургамлыг биологийн нөөцөөр нь бол бүртгэж авж байгаа. Тэгэхээр одоо яг энэ хуулийн заалт маань илүү одоо бүр төрөл зүйлийн төвшөнд нь тодорхойлох, ялангуяа таны асуугаад байгаа нэг ховор ховор амьтан ургамлыг энэ тоо өгдлийн сандаа тодорхой бүр нэр томьёогоор нь оруулснараа бид нар генетик нөөцийн одоо ашиглалтыг бий болгоно гэд таны саналтай бол санал нэг байна. За хэл гал сая бас нөгөө тэр бүм мото холбоотой ер нь бол маш олон асуудлууд бол гарч байгаа. Ялангуяа тарц суулгацын нөөцийг бол яаж одоо бий болох юм бэ гэхээр одоогийн байгаа ойн тухай хуулиараа бол одоо ойн тухай хуулийн 29-р зүйлийн зүйлдер бол ойн одоо хэвийн өсөлт нөхөн сэргээлт хамгаалалттай холбоотой хүний үйл ажиллагааны сөрөг нөлөөллөс. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.